Уу, юу байна? Сайн уу? За, өөрийгөө товчхон танилцуулах уу? За, намайг Билгүүн гэдэг. Одоо 25 настай, тэгээд дөнгөж BYU Hawaii ирээд байж байна. За, хэзээ ирсэн бэ? 7 хоногийн өмнө ирсэн. 7 хоногийн өмнө. За, сэтгэл ямар байна? Ог маш гоё юм. Цаг агаар сайхан байна. За, юу таалагдж ирсэн болохоор цаг агаар хамгийн их таалагдж байгаа. За, цаг агаар таалагдж тий. За, юугаар сурах гэж байгаа лээ? Аялал жуулчлалаар сурах гэж байгаа. Аялал жуулчлалаар сурах гэж байгаа. За, яагаад аялал жуулчлалын мэргэжлээр сурах болсон? Ер нь сүүлийн 2 3 4 жил дандаа аялал жуулчлалтай холбоотой ажлууд хийсэн болохоор тэгээд тэрэндээ илүү таалагдаад, тэгээд тэр талаар сурах гэж байгаа, хөгжүүлээд. За. Яагаад BYU Hawaii-г сонгох болов? Яагаад заавал Америкт ирж сурах болов? Маш их олон шалтгаан байгаа. Тэгээд хамгийн чухал нь гэх юм бол ер нь гэр бүлээрээ хамт ирээд сурж болох боломжтой. Тэгээд орчин нь маш их гоё. Тэгээ бас хажууд ариун сүм байна. За. Юу, англи хэлийг яаж сурсан бэ? Англи хэл ном л гараад нэлээ ер нь илүү түлхүү сурч эхэлсэн. Тэгээд хамтлагч нар маань их тусалсан. Өөрөө ч бас их хичээсэн. Тэгээд гайгүй сурсан гэж өөртөө итгэдэг. За, одоо дараа нь ингээд Америкт ч юм уу, BYU Hawaii ч юм уу ирээд сурах залуучуудад хандаад хэлэх зөвлөгөө байна. Зорилго тавиад тэрнийхээ төлөө хичээгээрэй. За. За, баярлалаа. Тэгээд амжилт хүсье, Билгүүнээ. Баярлалаа. За, баяр.